Энэ Америк дээр орой 100 шоуддаг байхгүй юу? Тэгээ шоожаад ибогоод дуудчихаж гэсэн юм билээ шүү дээ. Өө аа. Лав дээр. Нээрээ чи ибогоод дуудчих муучих гэсэн юм билээ шүү дээ. Яг Тун тунахжсэн байсан. та хоёр дархандаа байсан заяа. Дархандаа гэж. Бид хоёр тэгж хийсэн. Ямар муухай юм намхдаа л байна уу гэж байгаа шиг дархандаа л байсан заа юу гэх. Ибогоод дуудчихаж муудчихаж гээд. Ямар худал юм бэ? Энэ мэн орой тэгж ярьсан юм уу? Энэ рүү ярьдаа гэж шүү. Тийм болоо шиг шүү. Би сойч шиг юм бэ. Би хэзээ ч тэгж хэлж байгаагүй. Би амьдралдаа Ибог сонирхож байгаагүй. Яа тэгэхээр би ер нь өөрөө намхан болохоор хэзээ ч намхан эрэгтэй хүн сонирхож байгаагүй. Одоо манай X Mix бол өндөр штэ. Тэгээ цагаан. Би ер нь тийм намхан тийм хүн сонирхдоггүй. Би амьдралдаа Ибог дуудчаач гэж N event амьдралдаа хэлээгүй. Би бүр аав ээжийнхаа нэрээр андгаалаа. Тэгээ би ингээд догдолцсон байж байгаа чинь чи тэрийг даахгүй болгож байгаа. Далаа дуудсан болоо гэж бодоод бодоод байж байсан. Бодоод баярлаад байж. Өнөөдрийг хүртэл энэ 10 жил ингээ явцсан байх. Дуудаагүй байсан юм уу? Ингээ 10 жил ингээ бодоод Дуудаагүй байсан. Чи худлаа шүү. Би ёстой Ибогоо дуудаач муудаач гэж үзээгүй. Тэгэхээр хэн мөргөлдүүлсэн юм бол аа? Тэр цагаас хойш энэ event дээр тэгж таараагүй байхгүй юу? Та нэг нүүрлэмээр л юм байна. Тийм худлаа л яриад байна л да. Далаа бол намайг дуудчихаач гэж ярьж л байсан. Ярьж л байсан ч гэж ер нь тэр үед байсан хүн өөрөө нотлон доо. Тэр нь энэмэн хэлсэн надаа. Энэмэн Ибогоо дуудчихаач гээд далаа тэгээд байна гээд. Тэгж хэлж ирсэн надаа.